Залуучууд ер нь их гоё ихтэй юм байна. Одоо Хятадын зарим хотууд, ялангуяа хөх хот мот чинь тийм хөгшчүүд аягүй их байгаад байдаг. Тэгсэн чинь энд их гоё залуучууд ихтэй. 9 цаг 35 минут болж байна. Bulgari, Dior, Hermes. За, манай анх хатан алхаж байгааг нь хараад байгаа. Аа, шинжинд алхацсан. Сайхан явж байна энэ нөхөр аа. За, хаагур хаагур яв. Хэдэн хотоор яв. Аа. Гэтэ бүх хотыг дуусгах нь уу? Дуусгах шүү дээ. Нэг лайнаас нөгөө лайн руу шилжих гэж бүр ёстой сайн явдаг юм. Гоё алхах юм байна те. Энгийн туннел дотор ингээл алхаал байдаг, алхаал байдаг. Аяллын влог маань ая хөг дуу хөгжимтэй болсон. За, ингээ бидний влогийг дэмжиж Bros Records дэлхийн хамтлаг ертөнц, байгаль, хүмүүн цомгуудаараа дэмжин ажиллаж байна. Ямар ч оюуны өмчийн зөрчилгүй болсон. Тэгээд дэлхийн хамтлагтаа Bros Records-ийн ах нарт бүгдээрэнд нь маш их баярлалаа. Уран бүтээлд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Дэлхийн хөгжим дэлхийг уянгалуулан хүн төрөлхтөнг дагуулах болтугай. Шинжин ер нь таалагдаад явчлаа шүү. Шинжиний үзэл үзүүштэй, тэгээ дээрэс нь гоё юм байна. Ер нь давгүй газар болоо явчлаа шүү. Ер нь их гоё тийм happy хүмүүс шүү. Аюу хөөрхөн европчуу тийм гоё орчинтой юм байна энэ хэсэг бол. Өглөөний мэнд, бид хостелд унтаж амраа, заах ус цасанд ороод дөнгөж орчоод одоо ингээд жаахан цай ууж цайлж яваад л одоо гарахад бэлэн байна. Тэгээд Global SIM бол үнэхээр амар юм байна те. Хаа ч очсон SIM юм сольж молино гэхгүй зүгээр ерөнхийдөө ингээл ямар ч байсан гэртээ байгаа юм шиг. Тэгэл интернетээ хэрэглээ явуулчих чинь. За, бид хоёр одоо Sea World гэдэг газар Шинжээний нэг юм гоё сонирхолтой газар байна. За, Sea World Station. За, хажуухандаа station тэй. бид тэр энүүхэн энд нэг хостелд орж хоносон. Тэр нэг маш дажгүй. За, хайч хуу анхаа. За, ийш аим гоё том юу байсан? Хоолны газар уу? Ямар ч юм идэ та. За, нэг юм идэ та тий. Тэгээд бид хоёрт бас donation илгээж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. За, надтай хамт нөгөө Араб руу явж исэн багийн анд маань бид хоёрт бас өчигдөр donation илгээж бид хоёр хостелд хоносон. За, мөн Францаас байгаа шүү. Гадаа хоноогүй тий, хостелд хоносон тий. Тэгээд бас Францаас бас нэг эхнэр нөхөр хоёр маань бид хоёрт бас donation илгээж байгаа. Гэх мэтчилэн ингээд donation илгээснээрээ бид хоёр ингээд сонирхолтой адал явдалтай аяллаа улам урам зоригтойгоор үргэлжлүүлж байгаа. Тэгээд зүйл дээр нь гიშгэж мишгэж болдсон болоо яад юм бол за болох байлгүй дээ тий. Энэ ингээд түүх байна. 1962 бүр 1872 он, 1962 он, 73 он, 78 он, энэ 79 он гээд ингээд ерөнхийдөө явсаар байгаад 2012 он хүртэл ингээд юу яасан байна. Онтой юм байна. Тэгээ Sea World гэдэг энэ түүхтэй. Аа, энэ нэг усан цэргийн хувцастай залуу гоё үүдэн зогсож байна. Яа, ингээд шууд ингээд хөлөг онгоц руу орох гэж байна. Тийм юм байна. Аа, энэ ёстой гоё юм байна. Энд ингээд орой гэрэлтэй юм усан оргилоор хөгжимтэй явд юм байна те. За, Шинжин чарвэст үзэх аялах сонирхолтой газар байна үгүй. Би судалсан чинь маш их үзэх юм билээ. Бараг ингээд гараа хичнээн ч байгаа. Аа. За. Дээр нь гадаа нь гоё. Энэ баг нь их гоё юм тий. Энэ нэг баган дээр нь очиж романтик гараа зогсжээ. Наалч маалаад. Аа. Би гэнэ. Гоё зохиомж байна. Тийм байна. Хөгжимтэй радиотойгоо дарцтайгаа. За. За дэшт. За ингээд дараагийн шат. За бүгд бүр гадаа гарцгаая. Хөлөг онгоцон дээр. Ой нэгэд үнэгүй үзчихдэг гоё юм шиг те. Хөлөг онгоцонд сууж үзье гэвэл ингээд үнэгүй юм зөндөө байна гэнэ. За, гиво. За наана зогсож. What? Тэр бүр орой дээр нь гараад ирлээ. За ингээд. Усан цэргийн хувцастай залуучууд бас их байна. Hey guy. Hey bro. Аа энэ гоё хувцастай, усан цэргийн хувцастай ямар гоё харагдаж байна. Супер харагдаж байна. Hi Mongolia. I'm from Mongolia. 蒙古， Mongo. 蒙古国。蒙古国。蒙古国。蒙古国。蒙古国。Чингис хаан. Монголс, Монголс Чингис хаан. Аа. Гоё сэлүүхэн байгаа тий. Үзэх юм ихтэй, сэлүүхэн, бараг үнэгүй юм ихтэй. Хоол унд нь хямдхан. Тэгээ Хонконг хажууд нь үзье гэвэл Хонконг руу яваад орчихно тий. Ер нь аялал жуулчлалын явбал энэ ч нэ байр майр бүх юмаа зохицуулчаад тэгээ Шинжээнд ингээд зохицуулчаад тэгээд Хонконг руу 7 хоног моног эсвэл өглөө яваад оройд нь ирсэн ч болохоор юм билээ тий. Тэгэж мэгэж болохоор юм байна. Тий, яа. Хөлөг онгоцон дээр гараад ирсэн. Энэ тий. Rosa, I'm Jack. Ah. Merry Christmas. Одоо нөгөө Хонконгоор очсон шүү. Бусдын очих гэх юм. За бид хоёр ингээд нэг гоё хоолны газар ороод ирсэн. Эднийх нөгөө виза картаар үйлчилдэггүй юм байна. Ер нь дандаа л тийм юан юм уу бэлэн мөнгөөр. Тэгээ WeChat, Alipay бас бид хоёр цэнгэлж чадаагүй байгаа. Тэгээ эдний хоол их гоё юм байна уу? Beef гэж. Үгүй мах гахай махтай юм байна. Энэ нэр чи Паул гэнэ бас нэг уух юм уумтай юм байна. 29.9 юан манаар ингээд гоймонтой хуурга муурга гэдэг их гоё. Ер нь бол эдний хоол унд орчин нөхцөл байгаа байдал ерөнхийдөө таалагдчих шүү. Шинжээн бол нэг тийм аялал жуулчлалтай аль ч улс орны хүмүүс ирж идэж уухад тохиромжтой, амалц зугаалахад тохиромжтой, тав тухтай, хямд төсөр аргаар явах бүрэн боломжтой байна. За нийтдээ хэдэн юан болохоор байна? Байгаагаас авсан чинь. үлдээч одоо. За, окей. За хэд болж байна? 25 25, 27, 28, 29. Ээ, 29. Энийг оруулах чинь 30. 30. Тэгээ тэр хоёр чинь яхаар 30 30 юан л юм байна те. 5 юан. Энийг метронд хоёр гэдэг. Энэ чинь хоол нь 34 юан гэж 35 мав те. Тийм үү? Тийм. Тэрийг шавхчихсан авч. Хоёул тэгэл зохицуулъя да. Visa картаар зохицуулна да. Хоол авах гэсэн чинь бэлэн мөнгөөр тооцоо хийхгүй. За Visa карт уншихгүй гэх. Тэгээ зүгээр шууд application ээрээ зүгээр WeChat юм уу Alipay-ээрээ захиалах юм байна. Тэгээ бид тэр хоол хайж явж байгаад ерөнхийдөө гайгүй газар орчихлоо шүү. Тэ. Гоё газар сууж мууж хоол иддэг. Гэхдээ маш хямдхан. Тэгээ Visa картаар тооцоо хийж болдог. За дээрээс нь бэлэн мөнгөөрөө бас тооцоо хийж байна. За ингээд бид хоёр энэ хоолыг үхрийн махтай энэ хоолыг тэгээ хоёр будаатай авлаа. Тэгээ хөлөг онгоц чинь ингэж харагдаж тэ. Янз. 48 юанаар үхрийн махтай гоё юу юм бол өсч бараг цовин хүрээд ирдэг шүү. За амт нь зүгээр юм байна уу? За хэлээр ямар шүү юм бэ? Давгүй юм байна. Бараг цовин үү? Бараг цовин юм байна. Мм. Энэ гоё юм байна. Гэхдээ сонгинотой мах жоохон будаатай байдаг. Зүгээр шүү. Тийм тийм. Яасан гоё юм те бас нэрээ. Энэ хөөрхөн юм бэ. Ер нь бол илүү юм хэрэггүй юм байна да, халуун оронд илүү зүтг янз бүрийн хувцас. Тэ? Харин. Хэдэн төрлийн палаажаа нэмхэн палаажнууд бас болоо юм шүү. Маш чийл ийм гоё орчинтай юм байна. Хонконгийн орчин, Гуанчжоу орчин, Макао орчин. Тэ эндээ ерөнхийдөө амьдрал байж бараг зохистой юм байна дөө. Хилээ тойрөөл. Тэ. Өвөлтөө ингэж амьдрий да. За бид хоёр сая нэг Хөвсгөлөөс нэг завь захиалсан ахынхаа завийг сонирхох гээд энэ завины газар ирсэн чинь энэ завь худалдаалдаг биш. Одоо нэг өстө манай жолооны курс. Жолооны курс гэдэг шиг энэ завь одоо жолоодож сургадаг. Тэгээд энэ жолооны юм клубийн одоо газар байна. Одоо усан завь спортоор хичээллэгч те. Тийм хүмүүсийн газар ирсэн байна. Тэгээ одоо анхаа маань бас далайн эрэгтээ ойрхон ирсэн чинь бич оръё гэх те. Усны хувцас өмсөе л гэдэг шиг байна. Хэвээ ганц цүнхэлж ирсэн усны хувцас. Усныхаа үүргийг гаргахгүй болохгүй. Залуучууд ихтэй юм байна. Энэ том тогоо юм уу юу өндөг шиг сав шиг юм байна те. Дээрээс нь юм харагдах шиг. Дээр нь л гарах юм шиг юм те. Энэ ерөөсөө нэг юм уран бүтээлчдийн л нэг юм орон зай юм шүү. Тэгээ галерей малерей бүтээлээ ерөнхийдөө ингээд дэлгэж үзүүлдэг те. Тийм л юм байна. Яг нөгөө нэг залуу уран бүтээлчдийн гоё яриа өрнөөл кофе уугаал те. Бүтээлээ хуваалцдаг газар юм шүү. Тийм байна тий. Орчин үеийг бас нэг натур байгалийн юмс бас ингээ яваад юм шиг. Би удаа Хүүхдүүдийн зурсан юм шиг. Тийм, хүүхдүүдийн зурсан зураг гоё зурсан шүү дээ. Пипа тоороо гарсан шүү дээ. Манай Пипа тоороо. Энд нэг уран бүтээлч бахан банана өрсөн байна. Бүгдээрээ харцгаая. Өө бананаг бүр ташуу бүр жигд үрсэн шүү дээ. Энд бас бахан банана дөрөв тавьчих. Хайран банан л гэж бодож байна. Наагаад наагаад тавьчих. Энэ юу шүү дээ? Хиймэл банан юм шүү. Хиймэл банан юм уу? Тийм л шүү дээ. Талаар Тийм л юм байна. Антын залуучууд. Аа Монголын зун шиг юм байна. Дээрээс нь гоё далдуу мозоо. Бүхэлдээ аварга нэг юм том чулуу өргөцсөн нэг тэ хөшөө байдаг. Харанга аймгийн төвд. Тэрнтэй адилхан нэг юм сайхан нүцгэн цусын байг нь юу өргөх юм? Шууд нэг юм өргөч. Яг нэг. Кинон дээр гардаг шиг л шүү дээ. Нар жаргах гэж байна. Жох оройтч юу? Нар жаргачихлаа шүү дээ. За яг хөө байлаа энд хонод одоо. Хоноход бэлдээ байсан далайн эрэг дээр. Дээлээ нөмөр дээлээ өмсөж. Сэрүүхэн байх тусмаа хоёулаа хувцас өмсөд цүнх хөнгөрнө гэсэн үг шүү дээ. Тамэл Тамил гэж юм уу? Тамиша гэж юм уу? Дамиша. Дамиша гэж юм байна да.. Манай залуус нэр тэгэхээр гүн далай ахынхаа төгс усанд шиг гүйнэ. За яг дээлтэй хүмүүс дээр дээлээр нөмөрнө шүү дээ. Дээлээр хийсэн шүү дээ. За яг тааран дээлээ тавиад. Далай ирсэн. Далай руу орцгооё. Янзтай гоё юм. Тэр хүмүүсийг хар л та. Аа, бүт биш бас. Цаашаа хэт явбал живхээр шүү. Сэлж мэлж чаддаг юм байгаа зү. Бүх монголчуудаа тус ирсний, сансарт ниссний нар наашилж байгаа Наврузын баярыг минь хүргье. Өнөөдөр 3 сарын 23-ны өдөр 2026 он. За ямар ч Шинжин хотын тэнгис талын хойгоос мэндчилж байна. Гоё юм уу? Гоё юм, ёстой гоё юм. Далайн эрэг дээр очимоор байна гэсэн. Чинь ингээд Давстай байгаа шүү. Юу юм биш үү? Аймар хүйтэн байд юм болоо гэсэн чинь үгүй шүү дээ. Гоё байгаа шүү дээ. Аа за тэгээ яваад бай. Ой. Толгоогоо тэгээд зөвхөн нүүрээ үлдээч. Ямар гоё ёстой юм бэ те. Яг ингээд Хан хатан шиг хэвтэхийг хүсвэл ердөө 1 сая төгрөгтэй байхад ирж очих зардлаа зохицуулчихна. Бас нэг жоохон уух идэх юм а зохицуулчих 1 сая төгрөг чинь хангалттай те. За тэгээд ер нь 1 саяас 2 сая төгрөгтэй байхад бол энэ дээрээ тансаглаж явчих юм шиг. Ийш Хонконг гарч болно цаашаа. 2-оос 3 сая төгрөгөнд бол зүгээр хангалттай явах юм байна өө манайхаан. Хямдхан буудлууд байна. Өчигдөр бид хоёр 100 юан гэдэг чинь юу вэ? 50 мянган төгрөгийн буудал. Орсон. Тэгээд бид хоёр наашаас аялал зохион байгуулж болох л юм байна шүү. Айгуу гоё. За нүүр ч одоо бүр зураг мураг авах хотоо модел болсон. Хотоо модел болсон. Далайн эрэг дээр бэлтгэл биш үү. <laughs> За зоригтой зоригтой. Сайхан наран түлэгдсэн байх шүү нуруу. Гадаадад гар утастайгаа интернет дататай байхад алзахгүй. Аяллыг дэмжигч Global Sim, Global Sim-ийн хамт олонд маш их баярлалаа. Амжилт хүсье та бүхэндээ. Ядарч гин үү? Үгүй. Гадаад хэлээд бүр эрчим хүч авчлаа. Аа. Үгүйс шим мэдээг явж байгаа штэ. Тийм, тэгсэн мөртлөө өлсөөгүй л явж байна. Агаараар хооллоод болсон. Харин йогаар хичээлээд агаараар хооллоод байгаа. Гүүрэн сүлжилтэй л ингээл явж хүрт. За, энд одоо ингээд ийм ус руу ордог, гэхдээ газар уснаа явагч гэх юм уу? Тийм трактор шиг юм юмнууд. За, энд хөлөг онгоцууд үстэй янз янзаар байна. Моторт хөлөг онгоцууд. Зардаг юм энэ дотор байгаа л ах, дийл хийдэг. Тэгээ худалдаа авах ажил ингээд яриа хэлэлцэрлэг орноо. Аа, нөгөө ч өстө аман цаг цаа. Юу ч уугаагүй далаас хэсээр байгаа. Аман цаг цаа. Бүжиглчих юм уу? За, ингээ нар жаргаж байна. Бид хоёр ингээ далайн эргээсээ гараад явж ирж байна да. Дараагийнхаа газар руу Гуанжу руу явах гэж байна. За, нэг лайнаас нөгөө лайн руу шилжиж байна. Ингэхэд бол нэлээд алхах чинь тий. Манай хүн ч жаахан ядраа залхаад байх шиг шүү. Аймар их хүнтэй байна тий. Бөжинсэн олон. За, Шинжин Гуанжу руу бол одоо ингээд хүмүүс зүгээр ярцганаж идэг юм байна, явах гээд галт тэрэгний буудал. За, Шинжинээс Гуанжу руу хүрээд ирсэн. Царай зүс гоё болсон. Далайн эргээс ирлээ. Тэгээ Гуанжу руу асарч хагацалдаад нөгөө бум бужигнасан юм руугаа л орж явах шиг байна да. За, хот хотын метро ингээд сонирхоод судлаад явж шээ Нямбаатараа. Нямбаатарт зориулаад метро судалж явж шин. Гуанжугийн энэ бичиг нь арай жижигхэн миний нүдэнд харагдахгүй байна. Бичгүүд шүү. Гоё боролцсон шүү дээ. Далайн эрэг дээр байх юм бол ийм л болох шүү дээ. Гуанжуд хүлээж авах залуу маань бас над бид хоёр рүү такси явуулсан. Яа, ийм гоё такси явуулсан байна. Тэгээ орцгооё. Чи маш гоё такси явж шүү. Гуанжугийн таксиг дотроос надад харцгаая. За, сайн уу. Сайн байна уу? Ингээд Сайн байна. танилцсан юм бэ? Хайраа. Хайраа. Тий. Оо, хайраа гэдэг болохоор ямар эвгүй бэ? За, ингээ ямар ч байсан Гуанжу хотод ирсэн сайхан ахан дүүс өвөр Монголын маань хайраа залуу маань хайраа дэлгэн угтлаа. Ингээ шууд гарчих юм уу? За. Окей, за Гуанжуд. Сонирхолтой. За, бүсгүйтэй. Оо, энэ ч энэ хоёр ч гоё. Сууж идэв юм. За, армаан чиглэл за. Цонхон дээр 16 давхарт. Ямар гоё. Сонирхолтой юмсууд байгаа. За, тэр хутлаа ийшээ тавьчихв. Өөт. Өө, ямар гоё юм бэ. За, бурханд нь бас монгол хүн байна даа. Тэгээ. Зүг зүг ямар. Сайхан хүндэтгэл үзүүлчих тээ. За, байж байгаа. Би эхлээд гоё бичиж явах. За. За. Аа, ямар юм өө. Юу мөнгө жоохон. За, манай хайран Бадам цэцэг хоёр. Бид хоёрыг нөгөө өдөр ирнэ гэдээ бас хоолундаа айц өөрсдөө идсэн юм шүү дээ. Тэр жоохон оройтчлаа. Унтаад хоолоо идчихэв. Аа. Ингээ гарах гэж байна. Манай хоёр. Гуанжу. Энэ чинь ямар хот билээ? Гуанжу, Фошан. Фужан. Фужан. Сэж бүр яг жинхэнэ хил дээр ээж тий. Төмөр хилтэй шүү дээ. Гоё ягаад. За, манай хоёр бүр туршлагацсан хоёр ингээ одоо бид нарт багшилж байгаа. Явалт мавалт бол арай өөр байна те, арай. Багштай одоо. Аа, тий. Санхүүгийн тал дээр даа. Нэрв гэсэн те. Нервийн. Нерваар одоо ингээ сайхан санхүү мөнгөнийхөө тооцоог сайхан гаргаад одоо тэгээд баяжих нь бараггүй боллоо шүү дээ. Тэгээ санхүүгийн эрх чөлөөнд хүрэх нь тодорхой боллоо. Одоо нервтэй болсон. Ерөнхий нэгтлангаараа суучих уу? Тэгээ ерөнхий нэгтлангаараа суучих гэж тэгээд бас манай одоо хайраад одоо өөр нэр өгнө. Хайраа гэхээр би бол одоо ялангуяа эвгүй байна. Хүрээнд болчихсон. За, бас тийм л юм тий. Чингис хаан хайр хоёр. Чингис хааны хайр. Хайр хишиг хайраа түгээнэ. Хайр гэдэг юу гэдэг билээ. Хишиг бүтээнэ гэдэг. Энэ одоо сам хорхой гэнэ. Тэгээд далайн сам хорхоогоор шорлог бас хийсэн байна. Бид дөрөв сайхан агаарлаад байж байна. За. Гурван орооц марж байгаа. Тийм ээ. Андын алдрыг хайраа тий. Тий, хайраа. Одоо хайраа гэж монгол бичгээр ха и и хайри гэж чинь тий. Аа, за. Алдартай бичгээр. Аа, өөрөөр хэлбэл хайри гэдэг юм байна тий. Ер нь Хайраа гэдэг. Хайраа гэж тоо. Хайрыг гэж бичээд дуудаа. Аа. Ер нь бол хайр л гэсэн үг үстэй. За, Чингисийн хайр шиг. Чингис хааны хайр шиг монголчууд тун удахгүй хүрэх болно шүү монголчуудаа, залуучуудаа. Ах, тэгж байна. Хувцаслаад байна. За, ингээд бид хоёр бүр тусгаал өөрөө гаргаж өгсөн утгагүй. За, өнөөдөр ямар ажилтай вэ? Өнөөдөр ажлаа амжуулчихлаа би. Амжуулсан уу? Амжуулсан. Хоёр том ажил боллоо. Одоо бид хэдийн бас ажлын хамтралын эхний өдөр. Миний хувьд бас влогоо хийн. Влогоо хийж дууссныхаа дараа дээр андтай бас тусгаалan подкаст хийхээр болсон. Тэгэхээр подкастын маань бас дараагийн дугаар Авч үзээрэй. Хүлээж авч үзээрэй. Гэхдээ энэ ямар подкаст вэ гэхээр зүгээр нэг тэ юу яхаас л зүгээр арилжаа бизнес тэ Монгол руу одоо юу хийж түгээж болохоор байна. Илүү сонирхолтой. Тийм нэг хүн болгоны нийлээд тийм энгийн хамтрал биш. Ингээд ирээсэн бодоод ингэж болно. Яасар ингээд бүр ашигтай хоёр талаараа монголчуудаа ашигтай бас та нарын юуг бодох нараа. Тэгэхээр бол та нарт илүү сонирхолтой байх гэнэ. Тэгэхээр анхаарч үзээрэй. За, манай бабаас зоос цуглуулдаг. Юу дээр эртний зоосууд шүү дээ, тий. Энэ нөгөө бид нар шашаанд ингээ мөнгө цуглуулад байгаа. Тий. Тэр одоо ингээ бодохоор хайран мөнгө харамсаад байдаг шүү дээ. Ямар гоё энэ хуучны нэг төгрөг үү. Бадмаас энэ бурхан итгэл үнэмшил бас юу юм шиг байна те. Тийм. Наа өөр аав ээжээсээ бид нар чи угаасаа л өвөө эмээгээсээ нөгөө шүтээд ирсэн. Ногоон дээр их. Ногоон дээр их ямар учиртай бурхан юм бэ? Ногоон дээр болохоор хамгаалдаг, бас ингээ тусламж хүмүүс тусламж хэрэгтэй бол хамгийн түрүүнд тусалдаг бурхан байхгүй юу? Аа, зөв. Айгу тийм зөөлөн бурхан гэсэн. А тэр бурхан болохоор одоо нэг эд баялагын эд баялагын баян намсраа. Баян намсраа. Тийм. Энэ болохоор манай аав ээж хоёрын зурагтай. Энэ бас нэг гоё юм. Аа, бас ингээ дээр үеийнхээ мөнгөнүүдийг ер нь Энд ер нь айл болгон ингээд мөнгөнийхөө дээжийг аваад энэ бид тэр хэрэглэж байсан мөнгөнүүд байхгүй юу? Тэр мөнгөнийхөө дээжнүүдийг нь аваад ингээд хадгалсан байгаа гэсэн. Энэ бас нэг гоё юм. Энэ одоо юу юм бэ? Чулуу юм уу? Бүр ховдын Аа, тийм биш тий. Ховдын мархан сумаас намайг авч ирсэн чулуу шүү дээ. Энэ аймар сонирхолтой. Ерөөсөө авъя гэж бодоогүй явж исэн чинь яг нааш явахын өмнө нөгөө нэг нутг руу дуудаад байна гэх тэгдэж штэ хүмүүс өнгөөрөө. Тэгэж би дуудагдаж очиод наашаа ирэхээ мэдэхгүй явж байгаад гэнэт энэ чулууг аваад одоо намайг дагаад энд ирсэн. Тэгэхээр оруулахгүй би энэ чулуу огт оруулахгүй гээд тэгээд намайг авчиад за чамайг ингээ авч явж байгаа болохоор орууллаа шүү гээд авч ирсэн. Тэгээ намайг авсан их явж байгаа. Аа, нутгийнхаа чулуутай бас яваа. Тий, ховдын мархнаас ирсэн чулуу шүү. Ховдын мархан сумынхан юм байна тий. Тий, ховдын мархны. Аа, зэ. Манай Монгол ган байна уу да? Тийм шүү. Гоё танил өнөртэй. Би нөгөө хойш штамп даруулахдаа ерөөсөө Шар тас. Ганцхан шар тасаа л авч ирдэг. Хамгийн чухал нь зулынхаа шар тасыг авч ирсэн. Сайхан монголоор байна да. Одоо энд нэг Чингис хааны шөргөл дутаж байна да тий. Харин. Тий, одоо сайхан шөргийн сайхан байдал. Харин тий, харсан. Таба дээрээс захиалаад ирсэн. Аа. Яг хүрээ нутагт болохоор би ингээ өмнө гайхаж байсан хүрээ нутагт хүмүүс далбаагаа ингээ тавьсан байдаг. Тэгсэн чинь аргагүй л угаасаа. Тийм тий. Аа, тийм билээ. Хотооны сайхан хааныхаа шүргийг энэ хавьдаа ингээд тавьчихвал болчих юм байна даа. Тэгээд хоёр хөөрхөн амьдарч байна, амьдарч байна. Цай чанаж байгаа юм уу? За бид дөрвийн өглөөний цай. <laughs> Сайхан монгол цайгаа уугаад байцгааж байна. Монголын сайхан сүүтэй цайгаа ерөнхийдөө уугаагүй бас удсан байна. Бид хоёр чинь бас тайга цайг байгаа, кармал цайгаа юу авцсан үүрцэн яваад байсан. Тэрнийхээ ач тусыг өнөөдөр ингээ гаргаж байна. Энэ тайга цайгаар чаналаа шүү. Гоё амттай бас цай. Гоё. Намайг сүүдэж яваа. Нөгөө дандаа ийм цай уусан чинь юу пакетны цай байдаггүй санагдсан чинь. Цайтай явсан харин Тайга хөвсгөлийн тайга би бол одоо жинхэнэ нугарс хүчтэй.